Сумандаа амьдрах сайхан. Сумандаа сайхан амьдрын уриатай Монгол бадарч нэвтрүүлэг мэн Дорнод аймгийн Чойбилсан суманд одоо хүрэлцэн ирсэн байгаа. За, сайн байна уу хаа? Аа, сайн байна. За, ингээд намайг баясгалан гэдэг юм аа. Одоо сони юм аа. Наа чи баг одоо гарлаа шүү дээ. Одоо ингээд гарлаа шүү. Наа гарлаа. Энэ ингээд гарах чуулж юм уу? Наа. Оо, ийм ээ тийм үү? Хүмүүс гараад ирсэн шүү дээ. Энэ их сони. Энэ араа. Энэ саарал саар. За, Дорнод аймгийн Чойбилсан суманд манай Монгол бадарч нэвтрүүлэг мэн Сумандаа сайхан амьдрын уриалгаа төвшүүлсээр хүрэлцэн ирсэн байгаа. За өнөөдөр бол 2014 оны 5-р сарын 17-ны өдөр байгаа. За ингээд бид бүхэн Чойбилсан сумын имлэг дээр эрүүл мэндийн төвдөр бас хүрэлцэн ирж байна. Тэгээд орж одоо уулзаж бас ямархуу үйл ажиллагаатай ажилтдаг талаар хамтдаа сонирхъё. Нэг давхар энэ цэнхэр машинд имлэг маань байдаг юм байна. Чойбилсан сумын эрүүл мэндийн төв. За, сайн байцгаана ахнараа. Сайн байна. Намайг баясгалан гэдгийг. За, таны алдар хэн гэдэг вэ? Би Шингэс Уваалд байдаг Батлаар гэдэг хүн. Аа, за. За, имлэгээр үйлчлүүлж явна уу? Тий. Одоо өнөөдөр чи агд утсан сан. Аа, за, бас. За, таны алдар хэн гэдэг вэ? Батуулд гэдэг юм аа. Батуулд. За, имлэг. Яа, имлэг хэвчих юм аа. Хэвчих. За, имлэгийн үйлчлэгээ ямар хөө байна? Ай юу сайн байна. Дэжгүү боломжийн. Аа, боломжийн байна. За, за, за бид хэд орж бас имлэгийн үйл ажиллагаатай дэлгэрэнгүй танилцсанаа. За, баярлалаа. За, үзэгчдээ тэгэхээр Дорнод аймгийн Чойбилсан сумын эрүүл мэндийн төвдөр бас хүрэлцэн ирсэн байна. Тэгээд өнөөдөр хэдийгээр хагасай өдөр амралтын өдөр ч гэсэн бас их хөл хөдөлгөөн ихтэй байна. Тэгээд аймгийн төвөөс бас эхо онцлогооны бас аппарат ирсэн, эмчтэйгээ ирсэн гэж юм. Тэгээд бас сумын маань иргэд мөн одоо хөдөө амьдртык одоо малчд маань бас энэ хэдийгээр амралтын өдөртсөн одоо энэ тоног төхөөрөмжөөр бас одоо доктор эргэтнээ харуулж онцлуулж ах шиг байна. За, ингээд энд энэ хөө эрүүл мэндийн төвийн эрхлэгч эмч маань суудаг гэж юм. Тэгээд ийшээ ороод бас сайхан эмчтэйгээ уулзъя. За, сайн байна уу? За, наваа баясгалан гэдэг. Тэгээд Монгол орныхоо бүх сумаар одоо тойрч хүн ардынхаа айж амьдралыг бас ингэж сонирхож явамаа. Ингээд тантай бас хэсэг хорон бас тий танай эмчийн тухай ярилцъя. За, тэгэхээр үзэгчтэй Чойбилсан сумынхаа эрүүл мэндийн төвийн эрхлэгч одоо мөнх төр эмчтэйгээ уулзаад байна. Тэгэхээр Чойбилсан сумын одоо эрүүл мэндийн төвийн маань үйл ажиллагаа бас ямар гоё явагддаг талаар ер нь энэ имлэг маань бас хэдэн онд одоо анх байгуулагдсан имлэг вэ тий? А, манай имлэг бол 1935 онд анх нэрэн бүтээгдэл имж томилогдсоноор хүний хэмжээ салбар бол үүссэн байгаа. А, тэрнээс хойш үйл ажиллагаа бол тасралтгүй явуулаад 1991 онд бол манай энэ одоо энэ байгаа шинэ барилга манай ашиглалтанд орж орсон байгаа юм бид. А, тэгээ шинэ имлэгтэйгээ золгоод үйл ажиллагаа явуулсаар тасралтгүй явуулж үйл ажиллагаа тасралтгүй дэвшлүүлж явуулсаар гад 2011 оноос бол эрүүл мэндийн төв нэртэйгээр дахин шинжлэгдэж үйл ажиллагаа явуулж нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр бол үйл ажиллагаа явуулж сургалт сурчлага хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө сургалт сурчлага гэдэг нь хурцсан зэргийн ажлыг зохион байгуулж явж байгаа. Тэгэхээр одоо Чойбилсан сумын яг одоо хичнээн хүн амд тий танаа одоо эмнэлэг хідэн их юмч одоо хідэн бага юмч хідэн сувилагчтайгаар бас үрсгэ үзүүлж байна тийм ээ. А, манай эмнэлэг бол одоо эрхлэгч их юмч эмчлэгч их юм гэсэн хоёр их юмч байна тийм ээ. А, мөн багийн хоёр юмч байгаа. Багийн хоёр юмч дүн бүртгэгч бага юмч эх хөрөгч бага юмч гэсэн бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. А, мөн ээлжийн 5 сувилагчтай. А, мөн бусад ажилч хэл бол нийт 10 хүн байна. Тэгээ үйл ажиллагаа тасралт юм шиг 2644 хүн байна. Тасралтгүй үйл ажиллагаа хөргөж явж байгаа. За, имлэгийн хувьд хэмээс одоо хүчин чадлын хувьд ямар хөө байна? Одоо тооног төхөөрөмж гэдэг юм уу те? Одоо хөвтөх орч гэдэг юм өрөө тасалгааны одоо боломж болсон ямар хөө байдгийг. А, өрөө тасалгааны боломж бол жоохон хөрөлцөө муутай л байна. Тийм. А, манайх бол хөвтө имжлэх 10 ортой байгаа. 10 ортой. А, тэгээд өвлийн үйлрэлт бол ерөнхийдөө орны хөрөлцөө жоохон хангалт муутай байдаг. А, сая 2014 оноос бол эрүүл мэндийн сайдын тушаалаар орны хязгаарлалт хийгдсэн байна. Тоног төхөөрөмжийн хувьд ямар байна? А, тоног төхөөрөмжийн хувьд бол манайх эхо аппарат бол ажиллаж байгаа юм. А, манай
эмчлэгч их юмч бол яхогийн 3 сарын курстай ажилд сурсан байна. А мөн яралтад бас юмжиг хүчилтөрөгч аппарат, а мөн цус салайс оруулагч аппарат, а мөн юуны төрхийн нөө ниран халаах ширээ үр тийм юмнууд тоног төхөөрөмжөөрөө тэр мөн айгаа хангагдсан. Лабораторийг бас 2013 онд бид лабораторийн тоног төхөөрөмжөөр оруулж ирж лабораторийн хөрөнгө өөрсдийн хүчээр тогтчлон ажиллаж байгаа. А мөн уламжлалт ангаа ухааны сэргийг чиглэлээр бид 2013 онд нөхөн сэргийг физик эмчилгээний нэрээр тогтчлон нэг бага хэмжээлэгчийг үүсгэсэн. Бүсэн ажиллагаа хэмжээний төв, аймгийн бүсэн ажиллагаа хэмжээний төв дээр дадлагжуулан одоо тэгээд физик эмчилгээг бол тасралтгүй хийж эхэлж байгаа явуулж байгаа юм. Манай цэцэрлэг бол яг 100 хүүхд төлөө авах чадвартай. Одоо гэмэлэр дээр 150 хүүхд төлөө зарж байгаа. Тий. Сумын ачаал хитэл байгаа юм тий. Сумын ер нь одоо хичнээн хүүхд төлөө сургуулийн өмнө боловсрал одоо авах ёстой хичнээн хүүхд байдгийн. 242 хүүхд байгаа сургуулийн өмнө боловсрал эзэмших ёстой хүүхд байгаа. Тэрнээс бид нэр 150 нь авч байгаа. Зургийн гэр цэцэрлэгийн хүүхд хөдөөгийн 2 багт гэр зэрлэг ажлууд тэр нь түүгээрээ ухаанд 38-40 хүүхэд хүлээж авч одоо яг сургуулийн өмнөх боловсрал олгох ёстой хүүхдийн 72-3% бид нэр одоо хамруулж байна. Хамруулж байна. Ер нь бол Чойбсон сум маань бас хүүхдийн цэцэрлэгийнхаа хүчин чадлыг бас нэмэгдүүлэх юм бас хэрэгтэй юм шиг үн тий. Тий. Хүчин чадлыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэрнээс гадна бас бид нар бас нэг юм үндэсний хөтөлбөр үүдээ хэрэгжүүлэх амжилттай хэрэгжүүлэх зорилтын өрөөнд бас нэг орчин нөхцөлөө сайжруулах хүүхдний өрөө хөгжлийг анхахын тулд сургуулийн орчныг бүрдүүлэх ажлын талаар нэлээд ажиллагдгаа дамжуулаад хийгээд бас зохисны ингээд хөгжлийн нэрийн юу хэмжээнд тохируулж ажиллахын тулд одоо бас нэлээд нэрэлттэй ингээд ажиллаж байгаа манай. Тэгэхээр багшаа бас ингээд анги танхимаар яваад бас орчин нөхцөлтэй танилцээ. Тэхүү болох уу? За болов яах вэ? Ургашаа хэдэл тэр нэг байгаль экологитой холбогдлоо одоо цэцэг наавч тийм ээ одоо аквариум гээл. За тэгэл төрөл төрлөөр нь бас ингэж булангуудыг бас тогтчилж өгсөн юм байна тийм ээ. За энэ хэдэл одоо хөөргөн хүүхэлтэн чатрын одоо тийм ийм сайхан тайцтай гих мэтчлээ. Их сайхан боломжийн сайхан бас үйл ажиллагаа явуулдаг юм байна. Ямар ч манай Чойбсон сумын маань хүүхдийн цэцэрлэгийн бас үйл ажиллагаа бол бас их сайхан стандартын дагуу их сайхан одоо анги танхимд бол явагдсан байна. Харьцангуй бас залуу насжилттай одоо 90 оны онд одоо ашиглалтанд орсон юм сайхан байранд үйл ажиллагаа явуулдаг юм байна. А тэгвэл бол нөгөө дахиад бол цэцэрлэгийн бас хүрэлцээ хэрэгтэй л юм байна л да. Өшөө хамагдаж чадаагүй баг 30% үлдчихэж байгаа шүү дээ. Тэр хүмүүстүүдэд хамруулахын тулд одоо өргөтгөлч гэдэг юм уу эсвэл дахиад шинээр арай одоо дахиад хитэн хүмүүсийн орон тоотой ч юм тийм цэцэрлэг бас барьж байгуулах хэрэгтэй юм байна тийм. Тэгэхээр хондоо санал тавиад байгаа бид нар яг цэцэрлэгийн их засвар өргөтгөлийн ажлын төсөв үүгээр хэрэгжээд бас зохисны шатны байгууллагад хандаад ингэж ажиллаж байгаа. Ер нь шийдэгдэх болов уу гэсэн шийдэж байна.
хийдгнээ одоо манай Монгол Монгол хүнийг одоо сайхан хөгжиж шүү дээ. Тэгэхээр Монголын маань хөгжил бол төвөөс биш зах хязгаар нутгаас манай Монголын маань хөгжил эхэлсэн. Тэгэхээр зах хязгаар нутгад байгаа ялангуяа энэ одоо сумдын бол айч амьдрал бол нэг үе бол их сайхан болж байна. Би одоо олон сумаар явлаас анзаардаж харагдаж байна. Тэр бол багш минь одоо санаа зовлт тун удах гэдэг одоо хангалттай сайхан одоо бид бүхний нөхцөл болцоод бүрднэ. Манай төслийн хувьд бол яг интернет юм бас юутай. Интернет бас. Тэгэхээр хондоо бас багш нарынхаа залуу болсон хүчийг дэмжих мөн залуу болсон хүчнийгээ бас хэрэгцээг нь хангах сонирхлыг нь хөгжүүлэх талдар бас нэг бүлхүү ажилладаг. Тэгээд энэ юу хөдөө асахтмал газар бол одоо суурьсал сайн байх хэрэгтэй. Гэтүүднээс бас тэр талын ажлууд бас нэхээс хэвдэг. Би өөрөө бол одоо төв аймгийн эвтэй гаралтай хүн. Тэгээд энэ дээрээ 20 жил ажиллаж байна. 20 хэдэн жил ажиллаж байна. Тэгээд өөрөө бас хөдөөгийн асуудал газар ирээд ажиллаж байгаа хувьд залуу болсон хүмүүсийг бас хөдөө орон нутгатай. Суманд бол суурьшилтай ажлууд талаар бас өөрөө биерээ үүсэх болохоор бас тэр талаар бас нэг юм төлхөө анхаарч ажиллаж байгаа. За үзэгчдээ Дорнтой аймгийн Чобисэн суманд Сумандаа сайхан амьдрын уриагаа төвшүүлсээр Монгол Улс нэвтрүүлэг маань аялж байна. За энэ ерхий боловсролын сургуулийн яг өмнөх талбай бол маш гоё юм байна. Ийм гоё одоо орчин үеийн сайхан саксны шийдтэй. Яасан ч гоё саксны талбай хийсэн. За яг энэ саксны талбай баруун талд бол хөл өмгийн ногоон зүлэг. Хөл өмгийн сайхан ногоон талбайтай. За хөл өмгийн ногоон талбайгаар нэг сайхан Дунтныг сайхан эргээр хямраа сэргээ чи. За би ерөөсө энэ хаалгаар гол орно. Гол! За энэ жил бол одоо Барзил дэлхийн хөлбөмбөгийн аврах шалралт тэмцээн байна. Зохион байгуулагдана. Тэгээ сайхан байна. За энэ доктор байр юм шиг байна. Энэ баруун талд сургуулийнхаа баруун талд ийм шар хоёр давхар доктор байртай юм шиг байна. За энэ бас бага насны хүүхдүүдэд зориулээд их гоё юм. Ой хүүхдийн тоглоомыг хийж өгсөн байна шүү дээ. Энэ ямар гоё тоглоом бэ? За энэ хүүхдийн тоглоом нэг үр сайхан гулганаа. Тань уу? Сонь сайхан юу байна? Чи ийм гоё. Яа нэ энэ дуудур аа гарчлаа. За яаж дээ? Ирүүл цэвэр агаар байгалийн сайхан дугуугаар аялаж ингээд гой саад бартай туулж экстрим аягаар ингэж явахч бас сайхан байна шүү. За одоо энэний голоор бас гарна. За ингээд бид өхөн Чобисэн сумын ерөнхий боловсролын сургуулийн хашаал руу одоо орлоо. За ингээд өмнөө хоёр сайхан сарвчтай байна. Энийгээр сарвчныхоо урд дөрөв сайхан мод буу бос тарьсан юм шиг байна. Ай ай. Дуугаар ер нь гой сумын дундуур сайхан байт юм шүү. Сумтай танилцгаа дуугаар ингээд тойрол. За Чобисэн сумын ерхий боловсролын сургууль руу бас орж ирлээ. Өнөөдөр бол 2014 оны 5-р сарын 17-ны өдөр байгаа. За өнөөдөр бол хагасаа уулзраас бас жоохон хөл хөдөлгөөн багтай байна. Тэгээ энэ цирк нийгмийн нэр зүтгэлтэй хурандаа генерал Ис Аралтан гээд ийм хүн байдаг юм байна шүү дээ. Яасан ч олон медальтай юм бэ. За тэгээд бас өнөөдөр хагасаа уулзраас манай сургуулийн хүүхдүүд маань энд саксын бөмбөгийн спортер одоо хичээлээ тоглож явах шиг байна. За орж бас сонирхё. За
За хүүхдүүд байна. Сайн тоглож байна. Таан бас волейбол тоглож байна. Бас чөлөө цагаараа хүүхдүүд маань спортоор хичээдэг юм байна. Чобс сумын хүүхдүүд маань. Дорнод аймгийн Чобс сумын ерхий боловсролын сургуульд бас бид бүхэн хүрэлцэж ирсэн байгаа. Тэгээд бас сургуулийн үйл ажиллагаа таньж байна. Ингээд дотор ингээд явж байна. За энэ цэцэн мэрэгний нэвтрхийн тойл гэдэг нэртэй юм сайхан номын санг бол бас сургууль маань байгуулсан байдгийн бай. За ер ньгээд энэ коридороор явж байхад бас их гоё сайхан зүйл бол их байна. Одоо миний анхаарлыг маш их татсан зүйл байна гэх юм бол энэ чойжил намсраа өгтөй батмөх гэж одоо энэ мундаг зураачийн энэ зурсан бүтээлүүд бол миний нүдийг бол үнэхээр баярлуулж одоо баясгаж байна. Тэгээд сураг сонс хүмүүсийн ярьж байгаа болохоор энэ цэргийн сэдвүүдтэй зургийг бол гоцлон бас сурдаг юм агуу мундаг хүн байт юм байл гэж. Тэгээд би бас энэ сургуулийнхаа үйл ажиллагаатай танилцах гээд нэгэн бас хүнтэй уулзсан. Хоёулаа танилцъя. Намайг баясгалан гэдэг таны алдрын гэдэг байна. А би энэ сургуулийн сургуультын менежер Хөрлөөтөр гэж байна. А за. Тэгэхээр танаа сургууль бас танаа сумын гаралтай энэ мундаг зураач үү юм шүү дээ. Тэгээд энэ хүний одоо бүтээлээр ингээд сургуулийнхаа коридорт бас ингээд сайхан бүтээлийн бэлэн тавьсан байна тийм. Энэ үний талаар бас та бэлэнгүү танилцуулж байна тийм ээ. Аа тийм. Энэ Атмангуттай бол манай сургуулийн хамгийн анхны шал бага. Энэ тус сургууль 1940 онд байгуулагдсан. Өдгөө одоо 74-р жилдээ түүхэн өвчөж байгаа сургууль аа. Одоогоор 361 сурагчтай, 27 багштай, 45 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. За Батмангуттай бол өөрөө бас өөрийнх нь зургийн онцлог хөрг зураг зурхаас гадна цэрэг хорны сэдвүүдтэй зургийг маш их зурдаг. За өөрөөр хэлбэл одоо тэр эх орны дай энэ зургийнд одоо нэгэн гол үүргийг үзтдэг. За Монгол улсын гавьяат одоо юм би бид бас бодгийн одоо 70 жилийнхээгаар энэ үнийг бас нэг үзэсгэлэн юм гаргаад олон нийтэд сурталчлаад ер нь ардын зураачлах болоход бол нэг актер болохгүй юм баг. Үнэхээр хийсэн бүтээсэн зүйл ихтэй. Энэ зургуудыг ингээд хараад байхад бол бас үзэж харж байгааг үнэхээр гайхалтай гоё одоо тий зургийн сайхан одоо цуглуулга байлтай ингээд яг нэг цэрэг хорны одоо яг болж исэн үйл явдлыг тий ингээд сайхан харуулсан бас түүхэн зургууд байна. За бас их одоо түүхэн жанжингуудын зураг байна тий. За тэгээ зөвхөн бас зөвхөн цэрэг их орны сэдвүүдтэй зураг зурх шүү одоо сайхан байгалийн янз бүрийн зургуудыг бас ерөө бүхэл төрлөөр зурдаг хүн юм шиг байл та ингээд халахын гол гэдэл одоо ийм сайхан зураг энэ бүр одоо Тоован бичээр үзэж явна гээл одоо энэ 1996 онд тий энэ алдарт Тоовангийн зураг одоо зурсан байх чинь манай сургууд сүүлийн жилүүдэд материал танамд хөрөмжөө сайжруулах материалын газар өгчүүлэхэд нэлээд анхаарч ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээнд боловсрол шинжилгээ ухааны яам болон түүнээс олгож буй багц тусламжийн хүрээнд одоо анги танхимаа одоо бүрэн ширээ сандалтай болгосон байгаа. Энэ бол хамгийн сүүлийн ширээ сандал одоо бид өөрсдөө боддог шүү дээ. Энэ зарим газарч бараг байхгүйгээр юм сайхан ширээ сандалтай болсон. За анги танхимынхаа төгсөлтөнд одоо өөрсдөө дотоод нөөц болцоо ашиглан сургуулийн цэргээ болон нэгдлийн багш нар бас нэлээд их гарвыг оролцож санаачлагаараа энэ одоо энэ дотор байдлыг тогтчулсан. Энэ бол Монгол хэл бичгийн комит байгаа. Монгол хэлний. Тийм. За өнөөдөр амралтын өдөр учраас бас сургууль хүүхэдгүү багш нар маань одоо амралсан. Би өөрөө гэхэд одоо ийм их байдлаар ирчээд байж байгаа юм л да. Тэгээд зарим нэг ангиуд бас татлахаа яж улсын шалгалтандаа бэлтгэж байгаа. Анги танхимаа зөвөрлөж байгаа. Энэ сургууль дээр бол хүн цөөхөнтэй байна. Энэ анги маань өөрөө 6 настай хүүхдүүдийн сурдаг. Тийм нэгдүгээр анги өөрөө 6 настай шинээр бас хүүхдүүд энэ ангид орж хүмүүжиж хөгжиж гардгаа. Тэгээд ширээ сандлыг бол боловсрол соёл шинжилгээ ухааны яамнаас санхүүжүүлсэн багц тусламжийн өрөөнд энэ хүү ширээ сандлыг бий болгосон. За энэ мөн үүсэ боловсрол соёл шинжилгээ ухааны яамнаас олгосон номын төвөр, тогломын төвөрүүд байна. За багш нар өөрсдөө бол ингээд ханы одоо үзүүлэнгүүд, самбарууд зурх тооцоонуудыг бол өөрсдөө хийдэг байгаа. Тэгээд бид бүхэн ингээд сургалтаа үр дүндтэй, чанартай, өгөөжтэй, хүртээмжтэй байхын тулд бүхэл нөөц оролцоогоо дайчлан гэж ажиллаж байгаагийн нэг илэрэл бол энэ анги танхим байгаа гэж бодож. Энэ анги маань бас тухайн үед 2010 онд юм байна. Ангийн тэргүүний
танхим болж исэн. Хамгийн сайд амьд болж исэн гэсэн үг. Тэгээд энэ мэдгэж чинь гаднаас ороод ирэхэд ингээд яг ширээ сандал бол үнэхээр нөгөө балчирхан 6 настай хүмүүс яг зориулсан ширээ сандал. Энэ одоо үзүүлэнгүүд гэдэг бол одоо яг тэр насных нь олдгоон зориулсан үнэхээр бас их аятайхан сайхан байна. Яг ийм орчинд одоо манай Монголын минь ирээдүй болсон тий алдраа бицхан 6 настай нэгдүгээр ангийн сурагч нар минь их сайхан одоо суралцж байгаа дүр зураг бол ингээд нүднээл буугаад байна л та. Тэгэхээр сайхан танхим байна. За бас одоо юу гэдэг янз бүрийн үзүүлэлт харуулсан бол одоо энэ юугаараа бичлэг үзүүлж болно, бичлэг үзүүлж болно гэдэг анги танхимууд өөр манай анги танхимууд өөр проектор дэлгэц болон юм хатгаар хэрэгцсэн зургтуудтэй. За та бүхэнд энэ номын сангаа бас танилцуул. Энэ манай номын сан бол нэлээд түүхтэй л дээ. 2001 онд Австралийн иргэн Роберт Фишер гэдэг хүн хүүхдийнхээ одоо биеийн дурсгал зориулж хөдөөгийн нэгэн сургууль номын сан байгуулъя. 5500 австралийн долларын санхүүжилт өгөө гэдэг дорн тамигтах английн хүүхдийн их санд хамтсан билээ. За энэ хүн хандсан байгууллага бид одоо төсөл хөтөлбөрийн үчиж энд хамрагцсан. Тэгээд бидэнд одоо ингээд сайхан номын сан байгуулж өгсөн тэдгээр бас иргэдтэй нийт суралцж сум орныхоо нэр өмнөөс бас талархсан илэрхийлэх зүйлтэй байна. За багшаа бас та энэ хүү одоо танхим бас ямар учиртай танхим болохоор бас танилцуулаач тийм. Тэгээ миний намын үрийг та бүхэн харж байгаа хэрэг тийм ер нь ямар учиртай нам толомын багтгээд ямар учиртай юм бэ гэхээр энэ дэлхийн банкнаас санхүүжлээд Японы хүүхдийн их сангийн хэрэгжүүлж байгаа төсвийн хүрээнд одоо энэ банк боловсролын одоо үр дүнг сайжруулах нэгэн төсөл одоо 5 аймгийн 30 сумд явагдаж байгаа. Нэг нь бол манай сан байгаа маа. Ингээд энэ одоо ямар учиртай юм бэ гэхээр ерөөсөөр 4-6 насны хүүхдүүдийг одоо гэр орнд нь малчны хот нь малчны хүүхдийг гэж байгаа байхгүй малчны хот нь яг аав ээжтэйг яаж энэ одоо сурч боловсрох үйл явцад одоо өмнө нь одоо сурах гар хуруугийн цэгцлэх яриулах хөгжүүлж болох вэ гэдэг боломжуудыг одоо энэ төслөөр мань хэрэгжүүлж өгч байгаа. Та одоо энэ одоо цөнгөтэй юмд мань юу байгаа вэ гэхээр энэ төслийн хугацаанд ерөөсө малчны хотод байгаа хөхд 30 өөр төрлийн сэтгэхгүй болон одоо гар юу сэтгэхгүй хөгжүүлэх өсөлт ер нь одоо өгсрөх янз бүрийн одоо тоглоом модар тоглолт сурна. А дээрээс нь 108 номыг судалж үзнэ. Оо ямар гоё төсөл вэ тий. Одоо энэ би сая хайлын харлаа та 2012-оос 2016 оны хооронд одоо 4 жилийн хугацаанд энэ төслийг хэрэгжүүлж байгаа. За уус орон даяар. За тэгээд 5 аймгийн 30 сум багхгүй. Тий, 30 сумаар. За тэгээд бас энэхүү зөөврийн номын сонгоо аваачаал энэхүү тухайн малчны хөвгтөг бол одоо дээд зэргээр хөгжүүлэх нь л тий. Үнэхээр гоё юм байна. Бид сургуульд орж ирэхдээ бидний зүгээр бодлоор бол малчны хөвгд ерөнхийдөө одоо бүрэн ичимхий байдаг гэдэг байдаг шүү дээ тий. Одоо сурдггүй ч юм аа. Одоо ерөнхийдөө тэрийг бол ер нь одоо хөвгд бүр нэг бүрийг хөгжүүлэх явцад одоо улс орны маань хөгжилтэй тий. Юутай бодлоготой нийцүүлээд одоо бас олон улсын байгууллагууд орж харж чадчих жана. Тэгээд бас сум орон нутгад малчны хотод малаа малж байгаа аав ээжүүд хөвгтөө нөгөө яг хүүхдтэй харна гэдэг нэг нь ороод ирчихвэш хоёулаа гэртээ хамтраад хэн байгаа нь одоо ингээд хүүхдтэйг ярих боломжтой хүүхдээ яаж хөгжүүлэх вэ одоо энэ намыг хараад хүүхд ерөөс намаа дэлгээд яаж чаддаг чадвартай байх гол нь энэ нөгөө юу ч тухайн хүүхдийн сэтгэл зүй онцлогтон тааруулсан сургачгууд байгаа хөө одоо баг насны хүүхдүүд чинь яг ийм л ном харахгүй бол одоо уудэл аваа шулуудчих шүү дээ тэгэхээр энэ номыг үүсээр хүн сонирхгүй тэгээд энэ мэлхий хэд яаж Энэ бол одоо юм ярьдаг сайхан сурах чүгээ насны олцтон зориулсан. За тэгэл бүхэл төрлийн мэдээлэл өгөх. Сургуульд ороод одоо найс нөхдөд яаж одоо зөв харилцаатай байх юм бэ? Яаж одоо сургуулийн дотоод одоо үлгэрээр дамжуулж. Тий, үлгэрээр дамжуул, номоор зургаар дамжуулаад эднийг ингээд өгсөн бас сайхан онцлогтой төсөл. За тэгэхээр баг насны хүүхдүүд маань их сайхан хөгжих нэ. За энэ одоо оюун ухаан сэтгэн бодох чадварыг одоо сайжруулах юм. Эвлүүлдэг юм сайхан насны олцсон зориулсан юм тоглоомуд байдаг юм байна. Давхар бас одоо насны зориулсан юм олон төрлийн сургач номууд байт юм байна. За сайн байцгаана уу. За өдрийн минь төргийа. За ингээд бид бүхэн Монгол орнод хойроос сумынхаа бүтээн байгуулалт хөгжүүлэх хүн хартаа яаж яаж танилцж явамаа. За ерөөсөн сумынхаа төвөөс ерөөсөө залгаа энэ яг уртхан нэг юм үнэний хэрэм байт гэсэн. Тэнд бас нэг хашаанд төр баахан туулууд байна шүү дээ. Тийм энэ бас байгаа. За сумсах юу? Энийг ингэдэй.
Атомы. Атомы хэдэн настай юм? 5 нас. Сэлж явж байгаа юу? За, өнөөдөр гэртээ амарсан. Нэгдүгээр 10 дээр юм тийм ээ. Яаж энэ хутгийг доош ухах вэ? Би ахтай хүмүүс гараа аргаар л ухах шүү дээ. Сумандаа амьдар сайхан.